Манай улсад жилд 4000 орчим сүрэгийн өвчлөл бүртгэгддэг, эдгээрийн 10 орчим хувь нь хүүхдийн сүрэгийн өвчлөл байна. Сүрэгийн халдвар авсан эсгийг арсны сорилоор шинжилж мэддэг. Харин сүрэгийн 1000 халдвар тархаж, хүнийг өвчлүүлсэн эсгийг цэр болон түрхцийн шинжилгээгээр оншуулдаг байна. Сүрэгийн халдвар авсан эсгийг Монгол улсад одоогор бол туберкулиний арсны сорилоор сорил тавиад, за энэ сорилын үр дүн 10 мм-с дээш гарах юм бол тухайн хүн сүрэгийн халдвар авчихсан байна гэсэн үг. Энэ хүн бол сүрэгээр өвчилсэн хүн биш, зөвхөн эрүүл хүн. За өвчилсэн эсгийг бол эмч мэдээж үзлэг хийн, за тэгээ эрдэнхийн зураг авна, шаардлагатай нөө цэрний шинжилгээ болон түрхцийн шинжилгээ, жан экспертийн шинжилгээ гэдэг холбогдох шинжилгээнүүдийг хийгээд яг сүрэгээр өвчилсэн эсгийг оншилж, одоо хэрвээ сүрэгийн өвчилсэнийг оншилах юм бол эмчилгээнд хамруулдаг байгаа. Энд өнөөдөр бас мэдээж амьдралын эмзэг бүлгийн эрсдэлт бүлгийн одоо усууд маш их одоо өвдөж байна. За мөн дээрээс нь одоо нийтийг амарсан олон одоо бөөнөрөө төвлөрсөн ийм одоо газруудад бас одоо агааржуулалтын систем байхгүй байна. Тэ нэг ангид одоо олон хүүхдүүд хичээл сууж байна, сургалтын одоо ангиуд одоо 2-3 одоо зарим ээлж нь одоо бас олон байж байна. Одоо тодорхой хэмжээний хүүхдүүдийн одоо дархлаа сулрснаас болж эдэргээд маш олон зүйлийн нөлөө байна шүү дээ. Одоо тийшэл бодо зөв найтайж зөв ханихаас эксүүлээд ийм байгаа ч тийм ээ. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ дээр онцгой анхаарах шаардлагатай байна. Сүрэг намсглалын замаар дамжин халдварлагдах учраас олон хүн төвлөрсөн газар халдвар дамжих дэгдэх эрсдэлтэй. Тиймээс урдчлан сэргийлэх үзлэг оншлогоонд эрт хамрагдаж илрүүлэх нь чухал байна. Нийт хүн амын 1/3 нь сүрэгийн нян тэдэг, харин сүрэгийн нян сідэрч өвчлөх хэсэг нь хүний дархлаанаас хамаардаг байна. Яг одоо энэ нөгөө нэг сошиалч гэдэг юм явж байгаа мэдээллийн хувьд гэх юм бол хоёр зурагтай ойлголт байгаа. Сүрэгийн халдвар авсан, сүрэгээр өвчилсэн гэдэг бол хоёр өөр ойлголт. Сүрэгийн халдвар авсан гэдэг нь зөвхөн тухайн хүний биед сүрэгийн нь одоо ороод унтаа байдал шилжчихсэн тэр хүн бол эрүүл хүн. Дэлхийн хүн амын 1/3 нь халдвар авчихсан тийм байгаа. За тэгээд халдвар авсан бүх хүмүүс өвчлөдөггүй. Зөвхөн 10% нь тийм өвчлөх эрсдэлтэй нөө тархлаас уларсан тохиолдолд. За тэгэхээр энэ бол өвчлөл шилжиж байгаа. Сүрэгийн нян хүний дархлаанаас хамаарч сідэрдэг. Тиймээс чихрийн шижин болон дохоор өвчлсөн хүмүүс ердийн өвчлөлгүй хүмүүстэй харьцуулахад 8 дахин их сүрэгээр өвчлөх магадлалтай байна.